За баярлалаа. Хэд хэдэн санал байна. Хөдөөчхөн сайдад. За залуу хүн орж ирж байгаа. Хөдөөчхөн салбар бол чухал том салбар. Мэдсэн сайдын үед бол маш чухал үед орж ирж байна. Бас Монгол Улс атар газар эзэмшээ 60 жил болчлоо. Дэлхийн дулаар цөлжилт Монгол Улсад эрчимтэй явж байна. Манай намын мөрийн хөтөлбөр Татрын 4-р айныг зарлана гэсэн. Атрын 4-р айны урд урдын аянуудаас харин онцлог байх ёстой. 1 2 3-р айнаар үндсэндээ атар газрыг эзэмшээд үрийн бодаа нутгшуулад техник технологийн асуудал бол үндсэндээ шийдэгдсэн. Дэлхийн хөгжилтэй улс орнуудад явж байгаа трактор техник манад явж байгаа. Операторууд явуулж чадж байна. Атрын 4-р айны гол зорилго бол Монгол улс дотоодоо баталгаатай улаан бодоогоор хангаад цаашлаад экспортын асуудал яригдах хэв. Баталгаатай 800-аас 1 сая тонн улаан бодоо хурааж авах талбайг услахад асуудал байна. Услахааны асуудал Атрын 4-р айны гол зорилго байх хэв. Хөрсөн доорх болоод хөрсөн дээрх усыг тариан талбаар ойртуулах. Дэлхийн улс орнуудын туршлага байна, манай хөрш орнуудын туршлага байна. Оросд жишээлбэл Алтайский край, Колумдинский канал гэж байна. Казахстан Сатбаевийн канал гэдэг 490 км канал байна. Тийм учраас Атрын 4-р айны гол зорилго бол ерөөс услахаруу чиглэх ёстой шүү гэж хэлэх гээд. Бид нар дотоод хүнсээ 100% хангах талаар бид нар л санаа зовх ёстой. Дэлхийн аль ч улс орн Монгол улсыг хүнсээр хангах чий гэж санаа зовхгүй шүү дээ. Тийм учраас Монгол улс цаашдаа хүнстэй байх, энэ ирж байгаа хэдэн жилд баталгаатай хүнстэй байх тал дээр тал санаа зовх ёстой. Яг мөнх төшөнтэй санал нэг байна. Бусад сайдуд ч бас хандаад хэлэхэд бол кабинетээс бол ажил явахгүй. Фронт дээр очиж ажиллах хэрэгтэй бүх салбарын сайдуд. Сайдар томилогдоод бурхны чихнээс бариад суудсан юм шиг ажиллах юм бол ажил явахгүй. Тийм учраас аж ахуйн шанартай ажлуудыг яг биеэрээ очиж ажилдаг, шалгадаг кабинетээсээ гарч ажиллаарай гэж хэлмээр байна. Хөдөө аж ахуйн сайд дээр за энэ жилийн хувьд бол яг улаан бодоо 363 мянга талбай тарифтсан дотоодоо баг хангахчих бах. Гэхдээ зарим аймагуд орвол бас нантай байгаа. За төмсний асуудал бол илүүдэлтэй гарна энэ жил. Маш олон гад тарьсан. Тийм учраас одоо энэ намар хурааж авах төмсөө экспортлох, боловсруулах асуудал маань бас яригдах бах. Гэхдээ энэ богино хугацаанд амжих нүгүй юу. Ер нь тариалан энэ урагц төмс үнсний ногоо бол ер нь цаг хугацаа хүлээдэггүй шүү дээ. Бидрийг энд хуралдаа сууж байхад тэнд боловсрчл байгаа. Явж л байгаа цаг нь. Тийм учраас энэ жилийн үед бол төмсний экспортын асуудлаа шийдэх юм уу, боловсруулах асуудлаа шийдэх юм уу, хадгалах асуудлаа шийдэх юм уу та эндээс гараад ерөнхийдөө шууд тэр ажил руугаа орох нь зөв бах. Хөдөө аж ахуйн яам дээр бол бас болцооны мундаг мэрэгчлэгчтэнүүд байдаг шүү дээ. Та бас урднаас аж ахуй нэгдэж ажиллаж байсан сайн мэдж байгаа. Залуу үеийн үед бол таныг дэмжиж байгаа хурдтай байх бах гэж найдаж байна. А боловсруулалтын сайдын хувьд бас нэг зүйл сануулхад кабинетийн биш боловсруулалтыг бас энэ хүүхэд залуучуудад өгмөр байна. Энэ байгаль дэлхийд энэ танилцуулах эх оронч үзлийг бий болгохыг бүр нэгдүгээр ангиас нь эхлүүлмээр юм санагдаад байна. Бусад одоо хөгжилтэй орнууд их манай залуучууд манас сүүлийн одоо яг энэ доороос гарч иж байгаа залуучууд маань тийм байж чадчихжээ нүгүү юу. Эх оронч үзлийг кабинетийн биш сургалтаар тийм эх оронтой танилцуулдаг, эх орондоо хайртай байх ийм нэг хоёр асуудал сануулгасан бас Содотер сайдад энэ Казахстанд байгаа оюутан залуучууд энэ Монгол улсын иргэд маш хүнд байдалтай байна. Одоо нэг нүгөө хэлэхэд бас мессенжерээр шууд ингээд лайв бичлэг хийгээд одоо аим аваач хэл гэж байна. Яг нэг нүгөө хэлэхэд. Маш хүнд байгаа маань Казахстан бол ерөөсөө өвчнөө алдчихсан юм байна шүү дээ. Зүгээр яг хуу мэдээж өрөөд механик ажлууд их гарах байх оруулж ирсэнээр тэр хүмүүсийн одоо багтаамж даацсан ч юм ямар байдий. Одоо яг ингээд лайв бичлэг үзэхэд ер нь нүд хэлтэрмаар ам аваач хэл гэж бид нар ч одоо Монгол улсын иргэн бидтэй одоо та нарт хандахгүй бол хэнд хандах уу гэж байна. Би онцгой байдлаар бас одоо албан тоол энэ төр явуулсан байгаа болцоогоороо бас нааша авах ямар болцоо байсан одоо тэр сайд та энэ дээр бас нэг хөнгөн шуурхаа бас хандаж өгөхийг хичээгээрээ. За ийм саналуд байна. Тэгээ та бүхэндээ ажлын амжилт хүсье. Кабинетээсээ гарч ажиллаараа сайд боллоо гэдэг нь бурхны чихнээс бариад суудсан юм шиг аашлах юм бол ажил явахгүй. Сая бас Ганбаатар гишүүн манаас хэлж дээ юм. Монгол Ардын намын тавьсан маш олон мөрийн хөтөлбөр том том ажлууд байгаа ч бас энэ дээр нэг сайхан сэлүүхэн хурдан шуурхаад ажиллаараа гэж хэлсэн. Баярлалаа.
За мен цагаан сайд ер нь натрийн 4 дугаар хөдөө аж ахуй хувьсгал. Яг ер нь бас нэг сонсч хамгийн том чухал салбар. За их хүмүүстээ ямрыг яа. Бокар гэсэн бол маш чухал юмнууд байлаа шүү. Монгол ордын ном мөрийн төсвөө юм хүнсний хөтөл гэдэг нэг импортч бас экспортч болно гэсэн үндсэн зорилтын үрэнд салбар асуудлуудыг дэвшүүлсэн байгаа. За ер нь хөдөөжихөн гаралтай бүтээгдэхүүн үйлчлэлийг нэмэгдүүлэх. За хөдөөжихөн бүтээгдэхүүний импортыг хамаарлыг бууруулах чиглэлд одоо илүү төрхөө анхаарч ажиллана. За хөдөөжихөн салбар тулгумж байгаа олон асуудлууд байгаа. Бэлчээрийн даацыг зүүзэх хэвээр хэмжээнд ашиглах, түүнд өрсөн малын тоо толгойг зохистой төвшөнд нь зохицуулах ийм хэмжээнд барих, малаас авах үр ашгийг нэмэгдүүлэх, сайжруулах, малын гаралтай бүтээгдэхүүний экспортыг нэмэгдүүлэх чиглэлд үйл ажиллагаа бол чиглүүлж ажиллана. За Монголын мал аж ахуй бол нэгтлээсээ төр бодлогын төвшөнд анхаарч болох мал маань өөрөө хувийн өмч. А нөгөө талд нь нэмүүр төшин гэсэн бүтээгдэхүүн үйлдвэрлэгч мань хувийн өмчлүүд байгаа. Тэгэхээр ер нь малын гаралтай түүхийд хөдөөжихөн бүтээгдэхүүнийг энэ хоёр субъектийн зохистой харьцааг хангаж ажиллах бодлого бол одоо хөдөөжихөн бийж байх юм аа гэж харж байгаа. Тэгээ энэ чиглэл рүү илүү төлхөө анхаарч ажиллах болно. За одоо хүн гшүүн Бадман юм уугийн Бат